Үйл нэмэлт өөрчлөлт оруулж байгаатай холбоотой ер нь нэг зүйл хэлье гэж бодож байна. Монгол улсын төрийн албанд ажиллаж байгаа олон мянган төрийн албаа хаагчид эдгээр хүмүүсийн энэ сонгогдох эрх зөрчигдөд явамаа. Өөрөөр хэлбэл улсын их хурлд төрийн албаа хаагч сонгуульд оролцъё гэвэл тухайн одоо сонгуулийн жил эхлэхээс өмнө 6 сарын өмнө ажиллаа өгдөг ийм одоо хуультай сонгуулийн хуулиар. Энэ юу хэлээд байгаа юм бэхлээ? Төрийн албан хаагчдыг сонгогдох үндсэн хуулиар олгогдсон эрхийг хязгаарлаад байгаа юм. Тэгээ олон мянган энэ төрийн албан хаагчид дотор мэрэгжлийн топ хуульчид, насаараа прокурорын байгууллагт ажилласан маш сайн хуульчид, насаараа шүүхэн байгууллагт ажилласан, цагдаагийн байгууллагт ажилласан, бусад хууль хяналтын байгууллагуудад ажилласан практик мэдлэг маш сайтай ийм одоо чадварлаг хуульчид энэ улсын их хурлын танхимд орж ирэх нөхцөлийг энэ хуулиар хаагаад байгаа юм. Энэ бол судлаад үзэх юм бол ер нь үндсэн хууль зөрчсөн ч одоо асуудал байж мэдэхээр. Би төрийн албан хаагчдыгаа энэ олон чадварлаг хуульчдаас тэр дундаар улсын их хурлд сонгогдож хууль боловсруулах, хууль батлах энэ үйлсэд оролцоосоо гэж бодож явдаг хүний нэг. Улсын их хурл бол олон одоо мэрэгжлийн улс төрчдөөс бүрдэж байгаа. А гэхдээ энд төрийн албан хаагчдаас, ялангуяа төрийн албанд ажиллаж байсан туршлага бүхий албан хаагчдаас орж ирэх энэ боломж нь хуулиар хязгаарлагдж байгаа учраас энийг цаашдаа нээх хэрэгтэй гэдгийг би бүр зориуд хэлье гэж бодсон юм аа. За хоёрдугаарт төрийн албанд нэг ч өдөр ажиллаж байгаагүй хүн удирдах албан тушаалд ажилладаг ийм тогтолцоо, ийм гажуудал бий болсон манайд бодтой. Тэр байтугай төрийн албанд нэг ч өдөр ажиллаж байгаагүй хүн төрийн сайд ийж явсан практик биш шүү манайд. Ийм одоо балан юмыг халах хэрэгтэй. Халах халахтаа яаж халах вэ гэвэл хуулиар, ялангуяа энэ төрийн албаны тухай хуулиар хааж өгөх ёстой гэж би хэлэх гээд байгаа юм. Тэгээ төрийн албаныхаа тухай хуулинд юу гэд хийдсэн гэхлээр мэрит зарчим, нөгөө шатлан дэмжлэх зарчим, практик, мэдлэг, чадвар бүгдийн шалгууруудаа тавьдсан. Тэгсэн мөртлөө амьдрал дээр юу болдог вэ гэхлээр төрийн албаны анхны шатнаас нь ажиллаад топ менежер болж чадаагүй хүнийг төрийн албаны удирдах албан тушаалд тавиад ажилуулдаг ийм одоо практик манай Монгол улсын төрд олон жил завхруулж бий боллоо. Энийг цаашдаа ер нь ингэ яваад байх юм уу? Манай төрийн албаны зөвлөл энэ дээр ямар бодол сонголтоо байдаг юм бол асууж болдог бол одоо би асууя. Та бүхэн хариулах боломж байвал хариулаарай гэж би хүсэж байна. Зүгээр улс төрийн албан тушаал гэдэг утгаараа энэ одоо нэгдээд яваад байх шиг байгаа юм. Энэ чинь уг нь бол төрийн албаа. Тэгэхээр төрийн албанд нэг ч өдөр ажиллаагүй хүнийг төрийн удирдах албан тушаалд ажилуулдгүй байх энэ хуулийн хаалтыг хийж өгөх ёстой гэдэг л зарчмын байр суурь би хэлэх гээд байна. Тэгээ өмнө нь хэлсэн төрийн албан хаагчдын бүх шатны сонгуульд сонгогдох эрхийг нээж өгөх ёстой. Одоо хуулиар хаачаад за байнгаар ажлын хэсгээ хариулах. Мөнх отор гэсэн мэ. Ажлын хэсэг юм. Оо, Нямагийн хөлөгш орлоо. Төрийн албаны зөвлөлөөс за 85 авших хүлээ. Баатар сайхан төрийн албаны зөвлөлийн гүшүүн Баатар 85. За төрийн албаны зөвлөлийн гүшүүн Баатар сайхан сэргэлэн гүшүүний асуултанд хариулъя.
За төр ялбын хуулийн дээр ерөнхийдөө одоо нийтлэг шаардлагууд байгаа 21-р зүйл дээр дээд боловсролтой байх, авлига албамч ялангийн тэргэжирчлэлд холбогдоогүй байх, сэтгцэн өвчин эмгэггүй байх, монгол хэлний ярээний болон бичгийн одоо өндөр чадамжтай байх гэх ийм шаардлагууд бол бий. А дээрэс нь нэмээд мөн хуулиараа тусгай шаардлагуудыг бас зааж өгсөн. Тэрэн дээр нь одоо ажилласан жилийн шаардлага байгаа. За ажилласан жилийн шаардлагууд дотор нь болохоор зэрэг тэргүүн төшмөл, эрхэлсэн төшмөл, ахлах төшмөл дээр бол байгаа. Одоо энэ хуулийн төсөл дээр бол бас одоо өөрчлөлтөөр орж ирсэн. За энэ ажилласан жилд нь мөн одоо 50% бууруулах. За тэр дотроос нь бас одоо зарим нэгийн шатлан дэвшүүлэх санал гаргах ийм зохицуулттай байгаа. Тийм учраас бол хувийн хөвшилтч бай, төрийн албанч бай ажиллаж байгаа тодорхой хэмжээний дадлага дуршлахтай энэ хүмүүсүүдийг бол төрийн албаны удирдах гүйцэтгэх аль аль албан тушаалд нь ажиллах боломж нь нээлттэй байгаа гэж ойлгож байгаа. За баярлалаа. За ганц үргийн тэмүүлэн гүшүү. За би зүгээр нэг санал иляа л гэж бодсон. Тэгээд